Нэг эсрэг нэг. Тэр randomаар. Тэр бид. Аля аля аля. За. Арай олон улсын ч гэх үү эрэгтэйчүүдийн баяр болж байгаа. Энэ тохиолдуулаад би яана. Би сайн тоглоно. Эрэгтэй хүн энэ бичлэгийг үзчихвэл танд бас дүү та хэддээ баярын мэнд хүргэе. За, та нар бас надад баярын мэнд хүргэсэн байх гэж найдъя. Одоо та ална ална. Таны итгэлийг би алдахгүй, залуусаа. Эр хүн гэж миний зүрхэн дотор үе. Яач вэ? За, одоо орж байгаа шиг байна. Даварсан. Гай даварсан. Ба тэн яаж өөр бутайгаа? Аа, хүнгүүд бас өөр буутай болдог байна. Тарих. Гоё сая хөдөлгөөнгүй зогсож. Самур шиг харагдаж байна. Оо, банда. Хүн аллаа штэ. Сал дөрөвөнд нь ална гэж заасан байгаа л та. Ой, 9 HP. Хөөй, нэг тарих. Яах юм? Алж чадах уу? Аа. Маш 1 2 гайгүй гайгүй гайгүй. Бандитаа алалцсан штэ. Оо, банда. Оо, банда. Та нарын илтгэлийг алдлаа. Намайг уучлаарай. Хичээнэ. Оо, банда. За, намайг уучлаарай. Одоо би тэгэхээр алнаа. Ап гараад ирчихлээ. За, ойлоо штэ. Энэ буугаар юм уу? Тэр муу штэ. Resist. Ап гараад ирчихээ яц худаг. Дийгэл. Энэ дайлын гараад ирчих. Яд би энэ буун дээр энийг алж чадах уу? Болох уу? Stand up. Нэг даралт. Худлаа л да. Ааш. Хипа би бол яг 8 гэж бид үлдээсэн юм шүү дээ. 10 гэж бид чадахгүй, ямар харьцаагүй юм бэ би. Ямар тэнэг юм бэ? Одоо чихэн ална гэж хэлээд гэхдээ ална. Ямар аймар бодог хар хүүрээ. Ранк дээр бол энэ буугаар хааяа тоглоно. Оо, бэнда. Энэ дээр л алдвал болдоггүй юм шүү дээ. За level. Мал. Most. Би дүүдгүү дадарч байгаа юм шүү дээ. Нэгээс миний би part 2, part 3 гэд оруулах болно. Энэ саяны бичлэг бол part 1 байлаа. Part дараагийн бичлэгээр уулзъя. Part 2 дээр гэсэн үг шүү залуус. Энэ юуг part 11 болгоно. 11 удаа тоглоно гэсэн үг. За миний бичлэг үзсэнд баярлалаа. Хэлбэрээ дээр асуудаг байхгүй. Та нар мэдж байгаа шүү дээ. Лайк болон саба дараарай. Баярлалаа. Баяртай. Эрэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе. Ялангуяа чамд.